1333 онд Юан гүрний өмнөд нутгийн ихэнх хэсгийг хамран Чу Юнчанаар удирдуулсан тариачдын бослого нэгдэжээ. Ядуу тариачин гардтай тэрээр өрд өмнө гарсан улаан атчуртны бослого хэрхэн дотоодын ив нэгдэв, зохион байгуулалтгүй улмаас Юан улсын цэрэгт ялагдсан болохыг нүдээр үзэж тэр бүхнээс сургамж авсан нэгэн байв. Түүнчлэн тэрээр Монгол цэргийн жанжид болох тогтох цагаан төмөр нарын цэрэг захирах аргыг ихэд анхааран судалдаг нэгэн байв. Тэгвэл Чу Юнчан гэх игэл тариачин ир хэрхэн Монголын Юан улсын төрийг мөхөөж өөрө Мин улсын анхны эзэн хаан болсон Эдрэт хувь тавилангийн түүхийг өнөөдөр та бүхэнд танилцуулах болно. Сонноос зарын чанартай мэдээлэл дуулгахад Түүх Цэгэмэн гэх манай сувг нэрээ Монголын авторт Жанжин Сүбэдэн олон улсын нэршил болох Субутай хэмээн өөрчилсөн билээ. Мөн бидний бэлтгэдэг фото зураг дээр тулгуурласан тайлбартай контентуудыг цаг автлахгүй үзэж байхыг хүсвэл та бүхэн инстаграмаар Subutai Pictures гэж ороод биднийг дагаарай. Чу Юнчаныг анх Хятадын өмнөд хэсэгт бослого дэгдэж байх үед Тогоон Төмөр хааны төрийн хүчин чадал ихэд сулрч Хятадын өмнөд нутгийг Хяналтандаа бүтэн барьж чадах нөөц хүч нь үндсэндээ шахагдж байв. 1360 он болоход Хятадын өмнөд нутаг Юан гүрний цэргийн Бат Цайз хэмээн нэрлэгдэж байсан Чучао, Цючжао хэмээх хоёр цайз үлдэж, бусад нь бүгд босогчдын хяналтанд ороод байв. Улмаар Чу Юнчан тус хоёр цайзыг бүслэн байлдаж эхлэв. Гэвч тухайн үед Тогоон Төмөр хааны зарлигаар Чучжаог Шимо Уйсун Жанжин, Цючжаог Баян Бух Жанжинаар тус тус хамгаалан барьж байжээ. Чу Юнчаны босогч сэргүүд олон сарын турш цайзуудыг бүслэн байлдсаны эцэст Шимо Исун ялагдж, харин Баян Бух олцлогджээ. Түүнээс хойш Тогоон Төмөр хаан Хятадын өмнөд нутгийг бүр мөсөн авдаснаа хүлээн зөвшөөрч, умард хэсгийг барьж тогтоох ажлыг эхлүүлв. Чу Юнчаны цэрэг дээрх чухал хоёр цайзыг эзэлснээр сүр хүч нь улам их болж, Хятадын өмнөд нутаг бүгддээ түүний захиргаанд орж эхлэв. Тэрээр ийхүү ямар ч хүчинд эзлэгдэхгүй гэж үзэж байсан Чучжаогийн Бат Цайзыг эзэлсэний дараа тэнд өөрийн дотны шадар сайд төшмөснөр болон Күнзийн сургаалтын эрдэмтдийг оролцуулсан томоохон хэмжээний зөвлөгөөнийг хийжээ. Тус зөвлөгөөнөөр Хятадын нутагдах Монголын ноёрхлыг бүр мөсөн устгах, монголчуудын Сычуан, Гуйчжао, Юнан дах хүчийг умард их нутгаас нь тусгаарлан барьж, улмаар бүр мөсөн бут цохих төлөвлөгөөг боловсруулжээ. Чу Юнчан Хятадын өмнөд нутагт бослого гаргахдаа юуны өмнө энд сууршсан монголчуудыг цэрэг ард гэж ядгалгүйгээр умарт цүгт явуулахгүй, хэрв явахыг оролдуул тэдгээр хүмүүсийн толгойг ав гэж зарлиг буулгаад умартад нэвтрэх замыг нь яарвчлан хаасан нь чухал үр дүн өгчээ. Тогоон Төмөр хааны зарлиг ёсоор буцаан татагдах ёстой байсан тэр олон монголчууд нэгэнт умартад явж чадахгүй болсноос өөрсдийн бүх хүчийг Юнанд төвлөрүүлээд байв. Юнанд бүгд нийлсэн 20 гаруй мянган монгол цэрэг цугларч, тэд Хятадын давтолхооныг 1381 он хүртэл бараг 20 гаруй жилийн турш ямар ч нэмэлт хүч, ямар ч нэмэлт хангамжгүйгээр нясан тулалдсан байдаг. Мөн Чу Юнчанаас хөх Төмөр Жанжинд хит хитэн удаа илч зарж, өөр хорондоо байвтахгүй, ив журмыг сахиж, умарт өмнөдийн хооронд чөлөөтэй худалдаа хий гэж хэлүүлж байсан ч хөх Төмөр Жанжин тухай бүрт эс зөвшөөрсөөр байсан гэдэг. 1362 оноос Юан улсын ордны хямрал, дотоодын зөрчил туйлтан хурч, өөр хорондоо тавцсан байвдаж эхэлсэн ба, энэ ч утгаараа монголчууд Чу Юнчаны эсрэг цэрэг хөдөлгөх ямарч боломжгүй болж хувирсан байна. Тогоон Төмөр хааны цэргийн ангиуд дотроос Хөх Төмрийн удирдсан дан Монгол цэргийн анги нь хамгийн хүчтэй, хамгийн сургуулилттай, дэгж оёгтой нь байв. Энэ ч утгаараа уг нь Тогоон Төмөр хаан Хөх Төмөр Жанжины цэргийг Хятадын өмнөд нутагт илгээж, Чу Юнчаны цэргийг бут цохихуулахаас гадна өмнө зүгийн монголчуудыг буцаан авчрах замын хаалт цаадуудыг сэтлэх үүрэг өгөөд байв. Гэвч Хөх Төмөр Жанжин цэргээ авч хөдлөх тэр мөчид сослон төшмөл болон хан хөвгүүд Бор Төмөр Жанжиндар хувилдан хийж, Тогоон Төмөр хааны амийг хорох гэсэн учир эзэн хаан Хөх Төмрийг Хятадын өмнөд нутагт явах байсныг түр зогсоож, хаан төрөө хамгаалж хувилдааныг илрүүлэн дарах үүргийг хүлээлгэжээ. Үүний дагуу Хөх Төмөр Жанжин сослоныг барьж Бор Төмрийн цэргийг бут нэргэв. Тэр цагаас хойш Хөх Төмөр Жанжин хаан төрийн цэргийг ерөнхийлөн захирах жанжинаар томилогдож, Монгол цэрэг, Хятад цэрэг, Уйгур цэргийн бүх хүчийг өөрийн мэдэлд төвлөрүүлжээ. Ингээд хоёр дахь удаага Хятадын өмнөд нутагт гарч буй бослохыг дарахаар явах гэтэл хэрэг явдал мөн л ондоогоор эргэх нь тэр. Монголчуудын мэдлийн Хятадын цэргийн гол хүчийг толгойлж байсан Хятад Жанжин Ли Сицци урван тэрсэлж, Хөх Төмрийн эсрэг давтлахаар зэхэж эхэлсэнийг мэджээ.
Мөн Чүү Янчаа нь өөрийн цэргийн хүчийг хэд хувааж, түүнийг тосон хэд хэдэн талаас нь байлтахаар бэлтгэж эхэлжээ. Үүний зэрэгцээ хаан эцгээс төрийн хэргийг будаах гэсэн хан хөвгүүн хөх төмөрт ялагдсандаа үш санаж, бор төмрийн үлдэгдэл цэргийг цуглуулан хөх төмрийн араас нь цохих ажлыг мөн гүйцэтгэхээр хувилджээ. Хэрэг явдал нэгэн тийм болсон тул хөх төмөр жанжин хэргийн үнэн учрыг эзэн хаандан учирлан хэлж, цэргийн умардад ухрааж, хамгаалалтын байдалд шилжүүлв. Юан улсын ноёрхогчдын тэрхүү хурц зөрчлийг Чүү Юнчэн овчин ашиглаж, хүч сударсан дээр нь бөөн хүчээр дайрлт хийхээр шийдэж, 1367 онд цэргийн хідэн замд хувааж, яаравчлан умард зүгт давшихаар шийджээ. Тэрээр умардад довтлох төлөвлөгөөг сайд жанжид нарынхан зөвлөгөөнөөр хэд хэдэн удаа хэлэлцүүлж, хідэн төрлийн бэлтгэл ажил хийсэн байна. Тэрээр цэргийнхэн дэг журмыг сайтар сахиулж, хятад дайлуурхийг битгий дээрэмд, хатад эмс хүүхдийг хамгаал, Монгол татар хүн таарвал үзэгдсэн газар нь толгоог нь савч гэсэн зарлиг буулгажээ. Хятадын ард түмний дотор Чүү Юнчэн бол угаасаа бурхны хувилхан, хятад хүн бүхний хувь заяаны төлөө тэмцэгч, харь муусан монголчуудыг нутгаасаа хөөж, гар толгоог нь дэс дараалан хяргах учиртай гэдэг ухуулгыг маш ихээр хийжээ. Түүнчлэн татар монголчуудын хувь заяа тэдний эрен үе нэгэнт дуусхур болсон, тэд угаасаа сүнэх тавлинтай улс, эзэн хаан нь эрх мэдлэн автаж, гутамшигт байдалд орсон. Эцэг хүү хоёр хаан ширээгэн булаацдан нэг нэгнийгээ алхад бэлэн болсон. Эрэлхэг жанжид нь хоорондоо талцсан байвтаж, сүр хүчэн эцэс болгосон. Одоо цор ганц хөх төмөр л үлдсэн. Түүний гарвал нь хятад хүн байсан. Гэтэл тэрээр эленц хулансын сургаал ёсыг зөрчиж, харин Монголын хаанд нохоо мэт үлчлэн зүтгэж байна. Бас болоогүй өөрийгөө Монгол хүн хэмээн гайхуулан цуурхаж байна. Иймээс хөх төмрийг үзэгдсэн газарт нь барин авч амийг нь хөнөөсөн хүн завта диваачин төрн гихмит ухуулах бичгийг газар сайгүй тараажээ. Улмаар Чүү Юнчэн өөрийн итгэлт хүмүүсийн нэг болох Сю Дай Жанжинаар умард зүгийн довтолхооны гол хүчийг удирдуулжээ. Умардад хийх довтолхооны гол үзүүр нь эхлээд Шандуун, Хинан, Шинсиг зэрэг хотуудыг эзлэх явдал байв. Энэ гурван хот бол Юан улсын умардын бат бэх цайц газрууд байв. Дараа нь Юан гүрний нийслэл Дайду хотыг бүслэн давших төлөвлөгөөтэй байж. Босолхын цэрэг 1368 оны 2-р сард Шандун гизэтч, дараа нь Хинаныг эзлэн авчээ. Чүү Юнчааны үдирдсэн гол хүч хятадын төв нутгийг чөлөөдж, 1368 оны 2-р сарын 20-ний өдөр Шинсинд хүрэлцэн ирж, Ихмин улсын эзэн хаан хэмээн өөрийгөө тунхаглаж, өөрийн он тодлыг Хун Уу хэмээн нэрэджээ. Ви Шинчааныг зүүн гарын даамал төшмөл болгож, Сиу Дайг баруун гарын даамал бөгөөд цэргийн ерөнхий жанжин болхов. Ингээд нэгэнт зэрэг тогоон төмөр хаан хөх төмөр жанжин нарт бууж өгөх тухай тулхан шаардах бичиг явуулав. Чүү Юнчааны шаардлагыг тогоон төмөр хаан хөх төмөр жанжид эрс эсэргүүцсэн тул Сиу Дай жанжин давталхооноо улам хүчтэй үргэлжлүүлэн 1368 оны 6-р сард Юан улсын умард зүгийн хамгийн бат цайз болох Бянфяныг эзлэн авчээ. Дараа нь Юан гүрний нийслэл Дайду буюу хаан болгос хотыг байвтан эзэлж 9-р сарын 15-нд эзлэн авхад тогоон төмөр хаан хідэн түмэн торгон цэргийнхэн гол ангиуд болон зарим бараа болгоч сайд ноёдийнхэн хамтаар гүрний нийслэлийг орхин зугатаж умард зүг Монгол нутгаан зорин оджээ. Гэвч тогоон төмөр хаан хаан болгос хотоо орхин явахдаа харамсан өөдч зугатсан биш. Харин хаан төр хасбуу тамгаан хизээч алдахгүй Юан гүрнийг дахин сэргэн байгуулна гэдэгт чин хүсэл эрмэлзлийг өөртлөн хятадын цэрэгтэй цөөн хүчээр зориглон байлдаж тэмцсээр 1370 онд насан эцэссэн түүхтэй.